ийм өрөөсөл зах зээл болчиход байгаад одоо банк өөрөө Монгол банкны тариалагдхаас гадна хувьцаат компани болж хөрөнгийн бирж дээр гарч нээлттэй болж санхүүгийн зохицуулах хороонд тариалагдаж ингэж юм хөрөнгө оруулагчдад хадгаламж эзэмшигчд олон сонголт гарч хөрөнгийн зах зээл бас бодитогоор юм чадахгүй бүтээгдэхүүнтэй болох олон талын ач холбогдол байгаа гэж бас үзэж байгаа. А эндээс бас асуулт эрсдэл гэж харж байгаа дээрээс нь асуултын хувьд энэ банкчин өөрөө бас эмзэг салбар Монгол банкнаас гадна одоо хөрөнгийн зах зээл дээр гарчих юм байна. Монгол банк тариалагдахаас гадна а тэгэнгүүт бирж дээр гарч байгаа нь сайн муу мэдээ банкны үйл ажиллагаа үнцэд нөлөөлөд тэр нь өөрөө дахиад хадгаламж эзэмшигчдийнхээ хөрөнгө эрсдэлд аваачих нэг тийм хэт эмзэг бүтц бий болчих юм биш байгаа да. Энэ дахиад нөгөө 95%-ийг харахаар Монголын эдийн засаг асар том хэмжээ эзэлж ид. Нөгөө талд нь энэ тэр нэг эмзэгшил маягийн зүйлдийг одоо энэ хуулийн төсөл ажлын хэсгийнх нь Монгол банкныхаа юу гэж үзэж байгаа вэ? А дараагийнх нь хувьцаа эзэмшигчдийн төвлөрлийг сааруулах гэдэг энэ том бодлого үзэл баримтлалын үед явж байгаа бол нөгөө талд нь энэ үйл ажиллагаа нь энэ банкуд цаашдаа төвлөрөх боломж болцоо энэ хуулиар бий болох уу? Та нар энийг энэ бодлого чиглэлд юу гэж харж байгаа вэ? Энэ чинь ингээд баахан төвлөрөлгүй хувьцаа эзэмшигчтэй компаниуд тэгсэн мөртлөө үйл хувьцаа эзэмшигчийн төвлөрөлгүй манай өнөөдрийн банкны салбар бол үйл ажиллагаа төвлөрөлгүй бүх банкуд бүх бүтээгдэхүүн гаргадаг. Том аж ахуй нэг жижиг аж ахуй нэг үйл ажиллагааны чиглэл. Тэгэхээр энэ хуулийн үр дүн үйлчлэл тиймэрхүү бодлогын өөрчлөлтүүд гарна гэж та нар таамаглаж байгаа юу? Тийм үр дүн За Ганбатар та Жамлын Ганбатар эдийн засгийн байгууллагын дарга хэлээ. За зөвхөн гүшүүн маш зөв эмзэг бас зүйлдик маш олж харах хэвээр зүйлийг олж харсан л да манай байнгын хорооны гүшүүн. Мэдээж одоо хөрөнгийн бирж дээр тодорхой хувьцаануудаар арилжаад энэ арилжж байгаа хувьцаа нь одоо тогтмол одоо мундаг одоо гоё мэдээлэлтэй байж чадаагүй нөхцөл хувьцаа эзэмшигчдэд одоо буруу зөрүү мэдээллүүд очих үсттэй гэдэг дээр болгоомжлж байгаа зүйл бол байна. Гэхдээ бид хөрөнгийн бирж дээр одоо тодорхой хэмжээний одоо өөрийнхөө хувьцааг л зарахыг одоо тэр энэ хуулиараа шаардчих. За сая одоо Монгол банкны ерөнхийлөгч хариулахтаа бол тодорхой нэг 16-аас 20% гэдэг тийм тоо бас яригдаад байгаа юм. 16-аас 20% дээр бол хөрөнгийн биржээр зарлуулдаг зохимжтой маа гэж санхүүгийн зохицуулах хорооны төлөвлөлүүд байгаа бах хариулах бах. За энэ бол одоо бас харах ёстой өнцгөө гэдгийг бол ойлгож байгаа. За мөн одоо их тийм банк бол тийм эмзэг салбар гэдгийг бол одоо тантаа санал нэг байна. Энэ одоо хууль гарснараа одоо яг хадгаламж эзэмшигчдийн хувьд бол нэлээн тийм ялангуяа иргэдийн хувьд бол нэлээн тийм одоо юу гэдгийг одоо баталгаатай болох тэр магадлан нэмэгдэнэ. За нэг харанхуй тийм тунгалаг биш байж байгаа л гэв гэнтэл одоо Монгол банкнаас одоо тэр янз янзын хүн томилгддаг тийм байдлууд бол арилнаа гэж харчих. Мэдээлүүд нэлт тод байна. Сая одоо манай ажлын сан ахлагч хэлж ийн л та тэр тодорхой банк гэж байгаа нь Хас банкыг хэлж байгаа юм. Хас банк бол хамгийн дээд хувьцаа эзэмшигчдэр 20%-тай одоо тайлан баланс нь ил тод янз янзын одоо бизнес руу янз янзын байдлаар оролцдоггүй. Ер нь бол олон улсын жишгэд нийцсэн гэж харж байгаа. Тийм ч учраас тэр хөрөнгийн бирж дээр гаргаж байгаа хувьцааны асуудал дээр манай ажлын хэсгийнхэн бас нэмээд. За логсүр хэрэглэж. Дайм гоо. А зах зээл гүшүүний асуултанд дэмж хариулъя. Тэгээ сая Табатар дарга бас хэллээ. Одоо төвлөрөл нь бол нэгдүгээр буурна. Хоёрдугаар нь бол олон нийтэд зориуллаад 16-аас 20 хүртэлх хувийн хувьцааг бол хөрөнгийн бирж дээр нээлттэй арилж болохар юм байгаа. За мэдээж биржийн одоо тэр дотор байгаа хөрөнгө оруулалтын орчин, за тэгээд мэдээж хувьцаа зарах өгж явуулцахад одоо төлбөр дүрэн гүйцэтгэх чадвар хэрэг юм байхаас хамаарат мэдээж бирж дээр байгаа үн цаснуудын үнэ ханшил байнга хөдөлж байгаа. За мөн яг одоо өөр хөрөнгө оруулалтаар хаана ашигтай байна уу? Одоо жишээлбэл үл хөдлөх хөрөнгө ч юм уу? За үнэт металл, за бусад валютын ханшнаас хамаарат энэ бол
одоо хөрөнгө оруулагчдын хувьд бол мэдээж янз бүрийн сонголтууд гардаг учраас бол энэ бүх нөлөөллүүд бол мэдээж орж ирнэ. Тэр утгаараа бол одоо өнөөдөр банк маань хаалттай хувьцаад хаалттай ийм компани хувьцаа нь бол өөрөө хаалттай байсан учраас бол хувьцааных нь үнэ ханшид бол зөвхөн банкных нь бизнесийнх нь одоо ашиг орлого нь нөлөөлж явдаг бол одоо энэ дээр бас биржийн бас энэ дам нөлөөнүүд бол мэдээж орж ирнэ. За энэтэйгээ холбогдуулаад банка одоо хувьцааных нь үнэ ханшиг өсөхтэй холбогдуулаад банк болгон өөр өөр бас бизнес төлөвлөгөө за үйл ажиллагааных төрөлчлөлтөн дээр бас их анхаарат илүү байгууллагын банкны ч юм уу илүү эсвэл олон нийтэд үйлчлэлдэг тийм жижиглэнгийн банкны хэлбэрээр байх энэ сонголтууд нүртэл бол нэлээ бас өөрчлөгдөх байхаа гэж Монгол банкны зүгээс харж байгаа. Тэгээ мэдээж энэ бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд нь бол Монгол банк бол бүх өөрийнхөө хууль эрх зүйн орчныхоо зохицуулалтын өрөөнд бол бүх хяналтаа тавиад явна. Одонгийн зөвхөн төлөвлөгч шууд тодруулж суув. За төрөний нэг асуултчийн дутуу орчлоо тэр хувьцаа эзэмшигчдийн төвлөрөл буурснаар үйл ажиллагааг төвлөрүүлэх чиглэлд Монгол банк бас нэг бодлого чиглүүлээд Жидүү банк, Хөрөнгө оруулалтын банк, Хөдөө аж ахуйн банк, Аж үйлдвэрийн банк, худалдаа чиглэсэн банк энэ чиглэлүүд рүү ирнэ. Энэ хуулийн өөрчлөлт болоод дараа дараагийн Монгол банкны бодлого бас илүү чиглэх ёстой байх гэж боддог. Өөр төр эдийн засгийн байгаль хороондор би өчигдөр нэг асуугаад дутуу асуулт авчаадаг, хариулт авчаадаг нэг асуултаа дахиад асуучих. Юу нэг банктай холбоотой яригддаг асуудлууд дотор ч нэлээд том асуудал, гадны хөрөнгө оруулагчдын тавьдаг асуудал. Монголын банкуд банкнтх компани дансыг шүүхийн биш татварын байгууллагын баг нэг байцаагчийн тодорхойлолтоор данс хаачихдаг гэдэг гомдол маш их гардаг. Энийн дээр ер нь Монгол банкнд ямар зохицуулалт хуулинд яг ингээд ийм эрх зүйн нээлттэй байдаг юм уу? Энийн дээр ер нь ямар бодол санд байдаг юм? Жишээ нь нэг жилийн хугацаанд ихэд 20 хоног ихэд одоо кичнээн данс хаагдв. Энэ данс нь кичнээн тэрбум ямар хэмжээний мөнгөнтэй мөнгө аж ахуйн нэгжүүдийн гүйлгээ мөнгөнд нь саатсан бэ, цартсан бэ? Энийн дээр ингээд тодорхой тоонууд байна. Энэ данс банкны үйл ажиллагаатай холбоотой энэ өөрөө Анаа 80 80 гомын бий төлгөө Монгол банкны төрөнд төрөлж. За цогт хөрлөх шүний асуултанд хариулъя. За өчтөр өргөдөө таны асуултанд бас хариулжсан. Бид нар тухайн судалгаа бол одоохондоо байхгүй байгаа. Яг л тэр татвартай холбоотой бас бол сангийн ам болон татвар эрхийн газрт тэр бол нэгтгэл нэгдэж байгаа. Гэхдээ банкуудын хувьд энэ жил болон ерөн статистик судалгаан дээр хэр хэмжээнд хаалтууд хийжсэн гэдэг дээр бол бид хүн өнтер судалгаагаа хийгээ явж байна. Танд бол ажлын шугамар хөргүүлээ. А нөгөө талдаа бол банкны мэдээлэл бол өөрөө нууцын зэрэглэлд ангилдаг. Тэр дундаа банк бол зөвхөн шүүх, прокурор, төв банк шаарсны үндсээр мэдээллүүдээ гаргаж өгдөг юм явж байгаа. Дээрс нь татварын багц хөлтэй холбоотойгоор төв банкны банкны тухай хуулийн дээр бас заалт орж өгсөн байгаа. Энэ их үүрэгэн зохицуулт байгаа. За А тоо их юм шиг ширнэн манд яаж шээ.